Монгол өхний мөнгөний бодлогын хороо ээлж тусаар хуралдаж бодлогын хувьд 1.5 нэмэгдүүлж 12.5% болгосон байна. Сайн байцгаана уу шүү дээ. Мэдээ эхэлж байна. Дорногов аймгийн Алтчээрийн сумд барьж байгаа газрын тос боловсруулах өдөр 2028 онд ашиглалт орно. Нүүрсийг хагас боловсруулсан байдлаар экспорт гаргах нь илүү ашигтай. Манай улс хэмжээ оюухан үндэсний зөвлөлтөй боллоо. Үнэнүүчүүд дипломат харилцааг эрхэмлэн дээдэлдэг байжээ. Орчин цагийн утас зохиолыг үндэслэж бичгийн их хүмүүн даш дуржийн нацаг дуржийг эх орон ард түмэн өгүүлэн дурсж байна. Ерөнхий сайд учрал Дорногов аймгийн Алтчээрийн сумд барьж байгаа газрын тосны үйлдвэрт ажиллалаа. Тус үйлдвэр 2028-д ашиглалт орох бөгөөд бүтээн байгуулалт 60% өргөжлөж байна. Дорногов аймгийн Алтан чирээ суманд барьж байгаа газрын тосны үйлдвэр ашиглалтад орвол жилд 1.5 сая тонн түүхий тос боловсруулна. Тодорхойлбол 824 мянган тонн дизель түлш, АИ-95 авто бензин 386 мянган тонныг үйлдвэрлэх юм. Мөн 80 мянган тонн онгоцны түлш, 17 мянган тонн зуухны түлш үйлдвэрлэнэ. Түүнчлэн 27 мянган тонн шингэрүүлсэн шатдаг хий үйлдвэрлэнэ гэсэн эдийн засгийн тооцоо гарсан байна. Ерөнхийдөө дүгнвэл үйлдвэр ашиглалтад орсноор манай улсын газрын тосны хэрэгцээний 55%-ийг хангах юм. Манай байгууллагаас бол энд одоо 30 гаруй, нийтдээ манайх бол 100 гаруй ажилчинтай. Энтхийг ажилчид бол одоо 3600 ажилтсан. Нийтдээ инженерүүд оруулаад 3750 ажилчин энд үйлдвэрийн талбай дээр ажиллаж байна. Төслүүдийн бүтээн байгуулалтыг эрчимжүүлэх тэр хуулийн гарцыг нээж өгсөн. Тэгэхээр энэ төслүүд маань хугацаанд орно. Магадгүй энэ хуулийг санаачилж батлуулаагүй бол энэ төсөл маань 5-6 жил цаашаа хугацаа сунна. Үүнийг дагаад одоо төсөв төртгөн нэмэгдэн тийм ээ. Ийм хүндрэлүүд гарах байсан. Бидний гол асуудал бол одоо мөн түүхий тос байлаа. Түүхий тосны асуудал дээр бол манай засгийн газар одоо газрын тосны асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага хэрэгжүүлэгч агентлагийн дарга нь бас энэ байлцлаа. Тэр бол одоо бас эрчимтэй арга хэмжээ аваад ажиллаж байгаа. Мөн манай талаас бас нэг гол асуудал гэх юм бол үйлдвэр одоо ашиглалтанд ороход үүнийг одоо авч явах инженер техникийн юм баг бас эхний ээлжинд тодорхой хэмжээр гадаадаас оруулж ирэх ёстой. Манай компани бол бэлтгэж байгаа. Гэхдээ хүрэхгүй. Энд бол эрчим хүчний дэд станц нь байна. Энд өөрсдөө одоо гангаа үйлдвэрлэж байна. Металлаа үйлдвэрлэж байна. Өнөөдөр энэ үйлдвэр болвол дотоодынхоо хэрэгцээг өөрөө бүрэн дүүрэн хангах технологи шингэсэн, технологийн агуулмж шингэсэн, ноу хау нь эх оронд маань үйлдсэн ийм том бүтээн байгуулалт. Тэр энэ цаг үеийг ашиглаад бид эх жил засгийн газрын зүгээс бол 10,000 мэрэгчлэлний бэлтгэе гэдэг бодлогыг дэвшүүлнэ. Тэгээ энэ хүрээндээ үйлдвэр ашиглалтанд орсны дараах шаардлагатай инженер техникийн ажилтнуудыг бол бид нэр захиалгаар тэтгэлгээр бэлтгэнэ. Монгол Иргэн сайдын ивэл доор одоо хүчин чармаалтын дор цаг хугацаанд нь дуусгахын тулд бид бүхэн бүрэн итгэлтэй байгаад Монгол улсын эрс засвар амьсгалтай гэсэндээ одоо энэ улсын 3700 гаруй ажилчид бол инженер техникийн ажилчид бол энэ хүү бүсэмтгт байрлан ажиллаж байна. Үйлдвэрийг дэвшиглэн 550 ажилтны орон сууц барихаас эхний ээлжийн барилга ашиглалтад ороод байна. Өнгөрсөн 5 дугаар сард Бүгд найрамдах Энэтхэг улсын гадаад хэргийн сайд Жай Шанкар үйлдвэртэй танилцсан бөгөөд стратегийн түвшинд хэрэгжиж байгаа тус төсөлд дээд түвшинд анхаарах комисс байгуулсан. Үүнтэй адил ерөнхий сайд бүрэн хяналтандаа авч байгааг хэллээ. Бүгд найрамд хятад улс нөөцний үн өсөж эхэлсэн байна. Тэгвэл энэ манай улсад ямар тохиогч байна вэ? Энэ хандлага цаашид үргэлжилбэл хятад улс нөөцний импортын хэрэгцээг нэмэгдүүлж манай улсын экспортын хэмжээ сайжрах боломжтой юм. Асуудал цаашид ямар байдлаар өрнөх боломжтой талаар санхүү эдийн засгийн сургуулийн профессор Бэм Порлогоос манай сэтгүүлч тодруулсан байна. Ганц мөрдөө банк экспортын нөөцлөж байна. Хятадын зах зээл нүүрсний үн өсөж байгаа нь манай улсын хувьд экспортын орлогыг нэмэгдүүлж эдийн засгийн өсөлтийг тэлэх маш таатай дохио гэж эдийн засагч үзэж байна. Тэрээр нүүрсний экспортын хэмжээ 20-30% өсч магадгүй гэж таамаглаж байна. Гэхдээ хамгийн гол үр нөлөө нь нүүрсний үнийн өсөлтөөс хамаарч гол үр дүн гарах болов гэдгийг тэрээр онцолж байна. Гол нь бол яг хятадуудын авж байгаа нүүрс чинь нөгөө коксч нүүрстэй ихэнхдээ нөгөө төмөрлөг юм дээр ашиглагддаг нүүрсүүд байгаа. За энэнийх нь стандартыг бол Монголын нүүрсүүд бол хангаж байгаа гэж бодож байгаа. Гэхдээ хамгийн гол нь үн өртгийн хувьд л одоо бид нар яг өрсөлдөх асуудлууд л яригдах байх л та.
Өнөөдөр манай улс нүүрсээ авахж аваад түүхийгээр нь урд хөрш рүүгээ гаргадаг. Хэрвээ хагас боловсруулсан байдлаар экспортод гаргавал манай улсад хамаагүй илүү ашигтай. Манай улс нүүрсний экспортын тал дээр урд хөрштэй урт хугацааны гэрээ байгуулдагч хан шуунсан тохиолдолд хятадын тал манаагаас нүүрс авахаа байждаг. Тийм учраас анханасаа гэрээ хийхдээ үн ханшийн асуудлыг наривчлан тохиролцох хэрэгтэй байна гэлээ. Ер нь гол нь бол аль болохоор л одоо төмөр зам цаашдаа бүр конвейер систем хүртэл яригдчихсэн шүү дээ. Шууд одоо яг конвейер системээр гаргая гэдэг. Эднэр нь бол яг тээвэрлэлтэн саадгүй борлуулалт хийх боломжууд байдаг. Тэгээд нөгөө машинаар гаргана гэдэг чинь тэрний чинь нөгөө хязгаарлалт ботлник нь хаана үүсдэг вэ гэхээр нөгөө машин болгоныг хянах, шалгах, пүүлэгч байдаг юм уу? Ийм асуудлууд үүсдэг учраас яг борлуулалт юуныхаа хувьд бол хязгаарлалт нь болоод байдаг. Асуудлууд бий. Дээрээс нь нөгөө буулгаж ачих асуудлууд ч гэсэндээ асар их яригддаг тийм. Хил дээрээ буулгад, хилийн цаана буулгад, наан буулгад гэл ингээд янз бүрийн асуудлууд яригдж байгаа. Энэ болгоно өөрөө бидний нөгөө нөөцний борлуулалтын дээр чинь гол нь хязгаарлалт тавигдаад байдаг асуудлууд байдаг юм л та. Түүнчлэн дэлхийн нийтээр хиймэл оюун ухааны тухай ярьж байхад бид нүүрсний олборлолтын тухай яриа сууж байгаа нь маш буруу. Тиймээс нүүрснээс олж буй ашгаараа эдийн засгаас солонгоруулж, импортыг орлох бүтээгдэхүүнийг нэмэгдүүлж, жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд анхаарах хэрэгтэй. Цаашдаа урт хугацаанд тогтвортой нийлүүлэхийн тулд улс төрийн хувьд тогтвортой байж, хоёр хөрштөөгөө хил хамаа олцдог байх ёстой гэлээ. Жанчуудаж Баттарч, Сэргээ Тучков, Ice Global. Одоо тавхан зарим үйл явдлын мэдээллийг цөөхөр гэрье. Дорноговь аймгийн Алтанчирээ суманд барьж байгаа газрын төсний үйлдвэрийн офисын болон үйлдвэрлэлийн бус барилгаас үйл хөдлөх хөрөнгийн татвар авч эхэлжээ. Үйлдвэр ашиглалтад ороогүй байхад татварын харилцаа үүснэ нь буруу тогтолцоо болохыг албаныхан мэдээллээ. Асуудлыг шийдэхин тулд үйлдвэр технологийн парк хэлбэр чийлжүүлж, үйл хөдлөх хөрөнгө болоод газрын татвараас 5-аас 10 жилийн хугацаанд бүрэн чөлөөлж, нэмэгдсэн үртгийн болон орлогын албан татварыг 4 жилээр хойшлуулж, тус бүтээн байгуулалтыг дэмжинэ гэлээ. Microsoft компани үүсгэн байгуулагчдын нэг тэр бомтон Bill Gates өөрийн хувийн онгоцоор буян тухай нисэх бодолд газарджээ. Тэрээр цөөн хүний бүрэлдэхүүнтэй хүрэлцэн ирсэн бөгөөд одоогоор Баян Улгийн аймагт аялж байна. Удахгүй Дундговь Дорнод руу аялах төлөвлөгөөтэй байна. Харин яг ямар ажлаар манай улсад ирсэн хийгээд хизээ буцах талаар тодорхой мэдээлэл алга байна. Сүүлийн 5 жилдээ зам тээврийн ослоор 312 хүүхэд амиа алдаж, 3861 хүүхэд гэмтжээ. Жилд 835 буюу 10 цаг тутамд 1 хүүхэд ослын хохирогч болж байна. Тиймээс замын хөдөлгөөний аюулгүй байдлын орон тооны бус үндэсний зөвлөлийн үйл ажиллагааг сэргээж байгаагаа ерөнхий сайд мэдгдлээ. Зөвлөл 2 дэд дарахтай байх бөгөөд зам тээврийн сайд дэлгэр сайхан болоод мод болдог томилсон байна. Цагдаагийн байгууллагад өнгөрсөн хоногт орон байрны 6 хулгай бүртгэгджээ. Тухайлбал хаамал дүүрэгт хаалга эвдэн орж, дунд болон баг гарын мөнгөн аяга тус бүр 1, Баян зүрх дүүрэгт дунд болон баг гарын 6 ширхэг мөнгөн аяга хулгайлсан. Сэлэн аймгийн сайхан сумаас Samsung загварын 55 инчийн зурагт айргийн хул домб алдагдсан байна. Онгарсаар орон байрны хулгай нь 1200 гаруй тохиолдол бүртгэгдээд байна. Монгол Улсын их сургууль, шинжлэх ухааны технологийн их сургууль, анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуульд шинээр элсэгчийн 1 жилийн сургалтын төлбөр 6.1-ээс 6.8 сая төгрөг байна. Тодорхойлбол Монгол Улсын их сургуульд шинээр элсэгч оюутны хичээлийн 1 багцын цагийн төлбөр 203-аас 204,700 төгрөг болж 26,000 гаруй төгрөгөөр нэмэгдэжээ. Мөн 2 болон 3 дугаар төвшний оюутны төлбөр 15,000 төгрөгөөр нэмэгдсэн байна. Тэгвэл шинжлэх ухааны технологийн их сургуулийн хичээлийн 1 багц цагийн төлбөр 209,000 төгрөг болж өмнө жилээс 19,000 төгрөгөөр нэмэгдэжээ. Харин анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуульд шинээр суралцагч жилд 3,520,000-аас 6,851,000 төгрөг төлнө. Өмнө жил 3,200,000-аас 5,440,000 төгрөгийн хооронд хэлбэлзэж байжээ. Брэдэд 2026-аас 2027 оны хичээлийн жилд түүх нийгмийн ухааны сурах бичгүүд шинжлэгдэж байна. Ялангуяа 5-аас 7 дугаар ангийн сурагчид түүхийн хичээлийг манай нутгийн түүх Брэд сурах бичгээр судлах юм. Үүнд 13 сая рубль зарцуулахаар тусгажээ. Ice Global-ийн цөөн хормын мэдээ байлаа. Ажлын амжилт хүсье.
Оксфорд их сургуулиас 2020 онд гарсан судалгаагаар хиймэл оюухны хөгжлийн индексээр манай улс 188 улсаас 98-нд бичигдсэн ч төрийн бодлого стратеги төлөвлөлтийн чиглэлээр тэг оноо авсан байна. Тиймээс дэлхийн хэмжээнд хүмүүрийн амьдралд хурцтай нэвсэрч байгаа энэхүү салбарыг эх орондоо хөгжүүлэхийн тулд Монгол Улсын засгийн газраас хиймэл оюун ухааны үндэсний зөвлөлийг байгуулах шийдвэр гаргасан байна. Дэлхийн хэмжээнд хиймэл оюухны дэд бүтцэд 320 тэрбум долларыг зарцуулж байгаа бол 2 тэрлион долларыг хиймэл оюуханы хөгжүүлэхэд зарцуулж байна. Шинжлэх ухааны технологийн бүхэл салбар хүмүүрийн амьдралд хиймэл оюухны оролцоо улам бүр нэмэгдэж байна. Тиймээс манай улс хиймэл оюухны салбарын хөгжилтэй хөл нийлэл алхахын тулд өөрийн орны онцлог тохируулан ногоон дата төвийг байгуулах шийдвэрийг засгийн газар гаргасан байна. Монгол Улсын засгийн газраас AI ногоон дата төвийг одоо Монгол улсад барьж байгуулах бодлогыг тодорхойлон гаргаад одоо энэ COP17-гийн үеэр дэлхийд одоо манай Монгол улсад хэрхэн хөрөнгө оруулах уу, хөрөнгө оруулалт ямар нөхцлүүд байгаа, хууль эрхцэн орчнууд ямар байгаа вэ гэдгийг одоо танилцуулахаар бэлтгэж ажиллаж байна. За энэ хүрээндээ Монгол улсын одоо анхдагч хууль буюу өгдлийн тухай хуулийнхаа нөхцөл байдлыг танилцуулна. За нөгөө талдаа Монгол улсын одоо өнөөдрийн газар нутгийн байдал, за цаг агарын таатай байдал, за үүн дээрээ нэмэгдүүлээд өгдлийн тухай одоо анхдагч хуулиа уялдуулснаар хэрхэн бид бүхэн яаж одоо олон улсын зах зээлд таатай орчныг бий болгож байгаа танилцуулахаар ийм төлөвлөгөө хийж ажиллаж байгаа. Мөн удаагийн хурлаанаар цөлжилтийн төлөв байдлын төв мэдээ хэлэлцсэн байна. Өнөөдрийн байдлаар манай улсын газар нутгийн 81.9% цөлжилтэд ямар нэгэн байдлаар өртжээ. Үүнээс 6.2% хүчтэй 42% нь дунд зэрэг цөлжилтэд нэрвэгдсэн байна. Цаашдаа бид нар төрийн бодлого, за ер нь одоо хот хөгжлийн төлөвлөлт, за хөрөнгө оруулалтын тэргүүлэх чиглэл, төсөв хөрөнгө хуваарлалт, за бүх одоо бодлогын суур баримтчгийн одоо мэдээлэл болох ёстой гэж ингэж үзэж байна. COP17 хурлын бэлтгэл ажил 97% өргөлжиж байна гэж засгийн газраас мэдээллээ. Өнөөдрийн байдлаар энэхүү олон улсын хурлд 7800 гадны зоч төлөөлөл оролцохоо албан ёсоор мэдэгдэж эхнээсээ хүрэлцээд байна. Үлдэж байгаа хугацаанд бид нар бодлогын баримт бичиг, хэлэлцээр дээр суух, хэлэлцээрээс гарах шийдвэрийн төслүүд, за мөн одоо 12 хоногийн туршид одоо сайт эвентүүд буюу зэрэгцээ арга хэмжээнүүдийн хүрээнд хийгдэх хөтөлбөрүүд түүнд Монгол улсын оролцоо, эрдэмтэн судлаачдын оролцоо, төр хувийн хөгжлийн оролцоо, малчдын оролцоо, залуучууд одоо эмэгтэйчүүдийн оролцоогоо хангаж ингэж одоо ажил үлдэж байна. Тийм учраас одоо бүх хөтөлбөр төслүүд одоо үндсэндээ гарч дууссан. COP17 олон улсын хурал эрх даваагаар эхлэх юм а. Монгол эрдэмтдийн 13 дахь их хурлаар хүннүү гүрний дипломат харилцааны тухай сонирхолтой илтгэлийг Унгар улсаас манай улсаас байгаа элчин сайд Дорн дахны болон Монгол судлаач Абрушаскэ Барбалана тавьсан юм. Түүний үзэж байгаагаар хүннүү гүрний хаад зэр зэвсгсэн дайлар мордос илүүтэйгээр дипломат замаар загтлаар харилцсан нөхцөл байдлыг хэлэлцэх чухалчилдаг байжээ. Энэ нь монголчууд төр төс дипломат харилцаа эрхлэн дээдлэг өндөр хөгжсөнийг харуулж байна гэсэн юм. Монголын эзэн төрний үзэл баримт зэрэг олон сонирхолтой илтгэлийг 13 дахь их хурлаар хэлэлцэж байна. Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн хөрөл сүхийн эвэлдор олон улсын монголч эрдэмтдийн 13 дугаар их хурал энэ сарын 10-нд эхэлсэн. 13-ны өдөр өндөрлөнө. Энэ удаагийн их хуралд Япон, Хятад, Солонгос, Энэтхэг, Казахстан, Узбекистан, Непал, Израиль, Конго зэрэг 30 гаруй орны 600 гаруй эрдэмтэн судлаач оролцож 531 эрдэм шинжилгээний илтгэлийг хэлэлцүүлж байна. Эдгээрээс Унгар улсаас манай улсад суугаа элчин сайд Дорн дахны болон монгол судлаач Абрушаскэ Барбала Анагийн тавьсан хүннүү гүрний 45 дипломат харилцаа илтгэл олонний сонирхлыг ихээр татаж байлаа. Тэрээр судалгаагаа Хятад улсаас олдсон баримт материалд тулгуурлан хийхдээ хүннүү гүрэн дайн тулаанаас илүүтэйгээр дипломат харилцааг чухалчилдаг байсан гэдгийг илтгэлдээ батлан гаргажээ. Одоогийн байдлаарч биш. Одоо 2000 жилийн өмнө бас иймэрхүү аргаар бас дипломат захиа бичлэг байсан гэж гайхалтай байна. Тэгээд ямар нэгэн томьёо, ямар нэр томьёо, ямар сэдвээр харилцсан гэхээр одоо жишээлбэл Хятадын нэг шийжи түүхийн тэмдэглэлээр яг тодорхой байна. Хүнүүгийн хаадын Хятадын хаадтай харилцан бичсэн загтал хүндтгэлийн хэсгээр эхэлж байгаа нь дипломат харилцаа өндөр хөгжсөнийг харуулж байна гэж Анна Барбала ярьлаа. Тэд нэр чигсэн бараг орчуулсан байна. Тийм учраас одоо хүнүү шанюгийн ордон бас орчуулж бичээж тэгээд архив байсан. Тэр бас бүр 2000 жилийн өмнө.
Тэгээд бүх захиа тамаг дараад тэгээд ийм ирж явуулсан байна. Тэгээд жишээлбэл хүнүүгийн ирж ямар мандаттай байсан, ямар үүрэгтэй байсан бүр хятад түүхийн сурвалж бичиг уншихад бүр тодорхой байна. Оросын шинжлэх ухааны академийн дорн дахин судлалын хүрээлэнгийн эрдэм шинжилгээний ахлах эрдэмтэн Дорбишев Юлий Иванович Монголын эзэнт гүрний үзэл баримтлал гэсэн сэдвээр илтгэл тавилаа. Ингэхдээ эзэн богд Чингис хааны үед Монголын эзэнт гүрэн өөрийгөө хамгаалах эсвэл өшөөгөө авах гэж бусад овог аймаг улс гүрнийг дайлаар морддог байсан. Харин өгөөдөө хааны үед Монголын эзэнт гүрний үзэл баримтлалд дээд тэнгэрийн зарилгаар бүх гүрнийг нэгэн захиргаанд оруулж нэгтгэн удирдах зорилго орж ирсэн гэдгийг илтгэлдээ онцлон дурдлаа. Эта формула появляется при УГД. Дээд хөх тэнгэрийн зарилгаар бүх газар нутаг Чингис хааны удам хугацаанд хамаарна гэсэн үзэл баримтлал 1235 онд бүрэлдэхүүн бий болсон. Энэ он тоотлыг дундад зууны үеийн олон орны сурвалж бичгүүдээс уншиж болно. Үүнийг би илтгэлдээ баримтанд тулгуурлан гаргасан байна. 1235 оны их хуралдаа бол түүхэн тод үлдсэн хуралдаа. Энэ үед өгөөдөө хаан төрөөрж энэ үзэл баримтлалыг хуралдаагаар батлан гаргасан. Олон улсын монгол эрдэмтдийн хурал нь Монгол улсын шинжлэх ухаан, соёлын дипломат бодлогыг дэмжих, үндэсний брендийн олон улсын нэр хүндийг бэхжүүлэх, Монголын талаарх шинжлэх ухаанд суурилсан мэдлэг, судалгааны үр дүнг дэлхийн хэмжээнд түгээн дэлгэрүүлэхэд стратегийн ач холбогдолтой үйл ажиллагаа юм а. Манай Монголын эртний түүх, соёл, хэл бүхий л асуудлыг дэлхийн газар газрын эрдэмтэд хурамжуулж өөрсдийн судалгааныхаа үр дүнг харилцсан солилцож мэдээлэл авдаг учраас энэ бол бидний судлаач бидний хувьд маш том чуулган болж байгаа. Тэгэхээр энэ чуулганд ирж одоо орцол өөрсдөө судалгааныхаа үр дүнг танилцуулж хүмүүстэй уулзаж ярьж байгаадаа би их талархалтай байна. Энэ удаагийн хурлын онцлог нь бол дэлхийн 5 ТV-ийн 30 гаруй улсаас нийтдээ 500 гаруй хүн цугласан хамгийн нөхцөл том болж байгаа ийм хурал гэж ойлгож байна. Хурлын уралцж байгаа бүх гадна дотны судлаач нартай судалгааны ажилд амжилт хүсье. Олон улсын монголч эрдэмтдийн их хурлыг 1959 оноос эхлэн уламжлал болгон зохион байгуулж байна. Өнгөрсөн 66 жилийн хугацаанд дэлхийн монгол судлалын салбарын хамгийн нэр хүндтэй тогтвортой олон улсын эрдэм шинжилгээний чуулган болж хөгжижээ. Тухайлбал өнгөрсөн 12 дугаар их хуралд дэлхийн 60 гаруй орны 4000 орчим эрдэмтэн судлаач оролцож, монгол хэл шинжилэл, түүх, археолог, антрополог, угсаатан судлал, шашин судлал, соёл судлал, олон улсын харилцаа зэрэг 20 гаруй чиглэлээр 3000 гаруй эрдэм шинжилгээний илтгэл хийлцүүлсэн байдаг. Жаргалан эрүүлэнгийн мянган жаргалан эрүүл явбал эрхчлэн наадам үснээс зэргээр монголчуудыг соён гээгэртөөр яалж монгол ах үе монгол хүний онцлогийн талаар нэн тодорхой бичүүлдэг сүм бол орчин цагийн утасгалыг үндэслэгч аавга бичгийн хүн Дашторжийн нацагдурж юм. Түүний мэдээллийн 120 жилийн олон арга хэмжээ эх орон даяар болж байна. Их зохиол соён гэрэл Дашторжийн нацагдуржийн мэдээллийн 120 жилийн зориулан олон улсын эрдэмтдийн хурлыг зохион байгуулсан юм а. Мөн түүний эдэл хэрэгжүүлсэн эд зүйлс гар бичмлүүдийг дэлгэсэн үзэсгэлэнг Чингис хаан музейд дэглэсэн олонний анхаарлыг татж байна. Энэ үзэсгэлэнд эхнэр Чистокод бичсэн захидал, Марко Пологийн аялын тэмдэглэлийн орчуулгын гар бичмэл зэрэг олон зүйлс дэлгэгдсэн байна. Тэртээ 1931 онд нацагдурж анхудаа шинэ жилийн баярыг Орос нөхдийн хамт тэмдэглэж байгаа зурагч байна. Энэ л өдөр хожим түүнийг хоригдсон байцагдах бас нэг том шалтгаан болж түүний амьдралын хар бараан ээдрэх өдрүүд эхэлсэн юм а. 1930-аад оны үед үеийн залуус дундаас онгод ухаанаар гялзан исэн царайныхан гэрэлтэн байдлыг энд дэглэсэн олон зургаас олж харж болно. Эзэн нэгэн цагт бид удахгүй очно хэмээн холих газар гэрэлтэн харагд сарыг дуудан шүлгэлж асан хэрхэн харахгүй мөнхөөс салж шин зам залуус орж байгааг дөрслөн харуулсан олон сайхан бүтээлийг нь та бид сайн. Бүхий олон багчуудаа бүрсэн улаан цэцэрлэгтэй бүрийн шинээр үүснэ бүжиг наадмар сэнгицээ бэлхнээ хэмээн өгүүлэх энэхүү дугдуулан өссөн мянган тухайн үеийн сурагчдын авгаа зохиолчийн тухай дурсан ярьж түүний шүлэг өгүүлийг хэлэлцэн манай улсын анхны дүр болох учиртай урамтлаа дөрж өдгөөч хүн бүрийн сэтгэлийг хөглөн их шиглэн тоглогдсоор байна. Чингис хаан үндэсний музейд үргэлжлэн гарч байгаа нэг зохиолч Дашторжийн нацагдуржид зориулсан дэглэс үзэсгэлэнгээс Доржийн цэнгэнжүү Сэргээ Тучконор мэдээллээ.
Эрхэм үзэгчдээ та бүхэн лав гарагийн мэдээний хөтөлбөр хүргэлээ. Анхаарал хандуул хамт байсан баярлалаа. Баяртай.